Buğrul sorusulsun gittin yorusun otigin gigin tal. Botan dunda zuurum gildici tuğuk cedig nekhin kuurunik. Eni hügülgür hüvç. Ucum otigin engeer dun jügür delig nisic. Hün ardiyin zuurig sitgild. Uriyin oran zay gizisin doçin. Çuhum him baywa. Duriyin urulgin khan sotil bagin hu hugzand hursin. Terhu zammur. Ханас юнас ихтэвэ. Би нөхөртөөгөө түүнийг ухтаж авахар вокзал дээр ирлээ. Гал дээр гэрхэд гамбат вагон дотор зогсож байсан юм. Сарвчтай малгайтай. Түүнээс би чи юу хүсэж байна гэхэд тэр мэдхгүй гэж хэлээ. Одоогоос 37 жилийн тэртээ ховдын цэнгэргэ цагаар тунгалаг буян тэн хөвөн төрсөн энэ хүүд үеийнх нисээ ялгагдах гойд ялгаа байсангүй буян тийхан усан домбож наран дор чагтсан гор зогор хүү байсан. Тэгээд би ч өөртөө нэг хэрхэлүүлээд байдгүй гэсэн мөртлөө өөрөө яг одоо чи айлын баг хөгтлөөр бас жаахан тийм дотор өсөрхи хэрхэлэнгүй. Гамбаг ертөнцөд ирсэн жил аав нь намын дээд сургуулийн дүүргээд ховдод ирэхэд эднийг шин суудсанд орсон. Хүүгээ шин барь авчирлаа гэж энэ гэр бүлийнхэн хөөршөж байж 36 айлын гих суудсныхан орц сургууль хоёрын хооронд үеийнхэнтэйгээ дэгдэж явсан хүү дэгж дэрвж алиалж хошигнож цагаахан дүрсгүй тэж цэрэг спортын тэмцээнээр хичээлж цэргийн том дарга болно гэж мөрөөдөж нэг л мэдхнээ 10 жилийн сургуулийг 10 дахь авартайхаа золголоо. Тэгээд өөрөө хүсч сонгож соёлын сургуульд шалгалт өгөөд тэнцжээ. Хөрөвжвийн Гамбат соёлын коллежийн оюутан. Эндээс түүний ирээдүйн их дуучин болох гараа хэлсэн. Тэрээр бусдын адил суралцаж, баярлаж, гүнж, дурлаж, цэл залуу насны идэвхтэй зөх бүх сайхныг энд идэлсэн. Тэр шууд л дуулаачийн дээд сургуульд орсон бол ямар дуучин болох, хов зэйний хаашаа яаж эргэх вэсний бурхан л битэн. Авьяасыг бурхан нээдгүй эсвэл өөрөнд тесэрдгүү. Бүр эсвэл хүчээр нээж өх өөр хүчин хэрэгтэй юу? Түүний гайхамшигтай авьяас эрт орой хэдийд мэдрэгдсэн юм. Хэн нээсэн? Ховь тавилна уу? Эсвэл жангар хамтлаг гэж анх удаа тэнд байгуулсан юм аа. Ингээд одоо багшаар нь цолмон хөгжвэн зохиолж, цолмон ажиллаж байсан би уран сайхны өдөр багшаар нь ажиллаад тэнд концерт ингэж бэлтгээд тэр Гамбатыг нэг өөрхөн нэг одоо айтахан дуулмар залуу байлаа. Гэхдээ дуучин болох шиг байна. Энийг энийн оруулж авъя гэд бид ярьж байгаад ингээд цолмонтойгоо бид хэд ярьж байгаа тэр хамтлагт оруулж авсан юм аа. Яасаваа тэр нэг шиг над тэглэ. Одоо манайх хоёр тоглоно шүү. Та үзээд хараа. Амбат нэг сонсоод хараа хэл. Орж ирээ зэрэг чимээгөө тэр нэг суудлаар очоод суучглаа чимээ. Яа тэ хэд хэдэн номер үзсэн чил мань хүний зарлал нэг дуудлуулд юм байна
нэгдэгтугаар ажлаханд бол аад дахиад баахан залуучууд их болсон болтой энэ тийм шүглдэж шуугаал тэгжээл 2 дугаар дуунд тэр өвөр Монголын тэмдэг гэдэг дуулагсан дэрний зарлж байна. Тэгэхээр би одоо нэг яасаага хэлдэг юм байна да. За тийч том дуучны вэ. Тэгээд тэр дуурайгаал одоо дуулж байгаа ойл үсэн шүхтэл. Тэгэл гарч ирд юм байна. Тэгэл гарсан чинь гоо ер нь амтын шоуга дэр нь одоо өрхөл юм болж байна. Тэгэл энэ Ганбат маань дуулах алхмыг анх бидний одоо энэ хамтлагаас тэр хүн авсан юм аа. Ганбатын цаглашгүй ховор авьяас эрдэмиг бэлгэнүүдтэй урлагийн сод хүмүүс олж харсан байлаа. Хамгийн анх урлагийн говьс төлөвтөн яасаа таньж жангар чуулгад авчээ. Тэгээд ч хэзээ гар нутагт зэвэрхээс нэмэн урлагийн мэрэгжлийн дараагийн шатны сургууль суралцахыг зөвлөсөн бүр шаардсан байдаг. Би бүгд найрамдах Валгаар орон сонсог дуу хөгжмийн дээд сургууль суралцдаг байсан. А би амралтаараа ирээд тэр үед байсан Пямзар дээр дуулагддаг дэлхийн бүх том дуучдыг би дуурайж дуулдаг, дуурдаг. А тэрийг Ганбат гаднаас манай гадаах байдаг байсан учраас их чагндаг. А би ийм дуучин л болоё гэж боддог. А тийм байж байгаа л 10 дугаар ангиа төгсөөд Пүрэв жуга аав нь надыг Ганбатыг над дээр авчирч өгсөн. Би тэгэхэд дууруужгийн эрдмийн театрт гоцтол дуучин хийжсэн. А тэгээд Ганбатыг бид хоёр одоо төгөлдөр хоорт гэрт байхгүй учраас ажил тарахаар дуурын театрын бүгд ажил тарсан хойно орооч гисэн амардаг өдөр нь гисэн дуур дээр очиж яаж дуурах уу, яаж дуулах уу, ноот гэж үгүй юм, энэ үгийн яаж хэлдэм, авайгийн яаж дуурдэм гэдэг бүх юм зааж өгсөн. Ингээ тэр жилдээ Ганбат маань соёл урлагийн сургууль шалгуулад нэгдүгээр байранд шалгараад тэнд оюутан болсон. Ингээд дараа нь Ганбатыг тэнцэнгүүд нь жамжи багштар одоо энэ хүүгэл одоо та сайн дуучин болгоо гэж аваач өгсөн. Тэр хүн асар за энэ жамжи багш энэ хүүхэд дуулах хөгч сайхан дуулдаг, сайхан холддог хөгд байгаа. Чиний хүүхдийг нэг сайхан өөрөдтэй гар дээрээ аваач ий нэг айтайхан дуучин болгооч ээ гэж надаас гуйж ирсэн юм аа. Тэгэл би анхндаа Ганбаттайгаа голж ийсэн. Их туранхай ч ийсэн. За Ганбат маань 3 дугаар хүсээс эхлээд тодорсоо. Соёл урлагийн сургуулийн дуудаачдын тэмцээнүүд болон Монголдоо зохиогдсон одоо айр ярмаасын тэмцээнүүд, Монголдоо зохиогдсон одоо энэ дууны мэрэгжлийн дуудаачдын уралдаанууд одоо дараа оролцож тэргүүн байранд орж, за тэгээд энэ Бурятад болсон Ласарлын хоой нэрэмчд дуралдаач гшиг, за тэгээ Солонгос хаврын баярт очиж дуулаад ирсэн. Ингээд л ирснээс хойш манай хүний юу нэ өөрийн за би энийгээр ингээд болох юм байна. Энэ хүүхэд өөртөө нэг тийм туршлага олж авсан. Урлагийн бурхад эсвэл дуучныг таньд алдартуу яачад Ганбатыг харсаар, шинжсээр, таньсаар бас эрдэм ухаанаран тэтгсээр түүнийг задлсаар хөгжүүлсээр байлаа. Өөрт байгаа бүхний авиас намсар дүрэн халигж байгаа энэ сайхан хүүд харамгүй юулж чадах бурханлог багш нар алхам тутамд нь учир тохиолсон Ганбатын зул завшин гэхээсээ Монголын дүүрийн урлагийн заяа зураг дэлгэрсэн хэрэгэлтэй. Би Ганбатыг удирдаж уран шатуурын хичээл хийгээд байсан. Хөхөө намжилгын дуурийг энд оюутнуудаараа бэлдэж ихэс юм аа да. Тэр хөхөө намжилд төшмөл дуулсан. Тэгээд Ганбат дуулахдаа их сонин характер образ хэлж өгсөн. Гаргаж өгсөн. Тэр их хүнтэй харьцаж байгаа, тэр Малстай харьцаж байгаа харьцаа. Тэр Малс дуулж байгаа суудлынхаа байдлыг ажиж байгаа байдал, харж байгаа харц. Тэрний хажуугаар нөнгөрхтөө баг үнэрлээд өнгөрч энэ удаа гэмээр. Тийм одоо юм гаргаж өгсөн.
Гамбат соёл урлагийн сургуулиа ийхүү дэндүү амжилттай төгслөө. Түүний хувьд сурч мэдэх ёстойгоо 100% сурч, алдар хүндийн тавцанд ажил амьдралын гаранд хэдийнэ бэлэн болсон хүн гарч ирлээ. Гамбат жаргалд бомбод хайрхан дөлгөөн дөргөн нуураас нь харамгүй хайрлсан авьяас билгээ нори хөдлөмөр мэрэг жилэн зохисны мэдлийг сургуулдагэр баяжуулж чадсан байлаа. Хүчирхэг хүрэн бүргэдийн дальжигүр гүйсэж агаар тэнгэрт хийлэн гарах гарааны өмнөхөн гадас үе ган тастан алтан дэрэгж байлаа. Түүний үеэс солигыг аанайл буурал багш их хан уул пүрэв дөрж өгсөн тааруулж зам мөрийн түшж өгсөн бүлгөө. Тэр жил Манчжисан байгаан конкурс болоод тэн дээр миний найз нэг хойны махан Дарима гэж шийсэлдэ болоод байсан. Тэгээ би тэрэнд одоо үзүүс чи одоо юу бас баритон зам тэрэгтэй юу чиний гавч нэг жахан сургууль хийгээч би энэ аятайхан хүүхэд болсон болмоор юм шиг санагдаж байна. Сонсож чадгүй их баярлсан. Би энэ шинэ авааш яа. Тэгээд би бас цаашаа Бэчи Чайковскийн конкурс бигдээдэг үчинэг. Гэж дарим адгүйс. Тэгээд бэлдэж үгүй. Тэгээд би Ирина Хипова гэж конкурсны ерөнхий шүүгч байсан да манай Чайковскийн конкурсны Москва болдог. Тэгээд би тэрэнд одоо дахиад үчин дээр би нэг юм хүүхдтэй очино. Гээд бүртгэж байгаа. Тэгээд би бүртгүүлэхэд туслаад би чи дахиад явуулаа тэгээд. Тэгээд конкурсын төсөл дөө. Султане аль-Бухари, золотистые края. На призыв не звон гитары. Ардын жижигчин хөдөлмөрийн баатар цэвгийн бүрүүд орж гэрч. Дүүрийн урлагтаа дотоод дооч гадаадач нэр хүндтэй. Ёстол бурхан жинхэнэ од нар сараг мэр хүн байсан да. Москвад болдог Орсын нэр төгжим зөхөлч Петри Личиковский нэрэмжит. Олон улсын дүүрийн дулаачдын уралдаан гэдэг бол үнэн хэрэгтээ дүүрийн урлагийн оргил байдгийн. Тэнд да их олон орны дуучид уусан. Тэгээ манай Монголоос 2-3 хүүхэд очисон. Тэгээд 2 хүүхэд нь таарахын дуураар хасагсан. Гамбат 2 дугаар төвөнд орох уусан. Тэгээд 2 дугаар төвөнд орохдоо улам сайн дуусан. Тэндээ Монгол нэг дууд уулах ёстой байсан. Тэгээд энэ ус мөн олонч гэдэг. Бэн сэлэнгийнхээ тухай энэ дуг. Үнэхээр сайхан дуусан. Гайхамшигтай сайхан дуусан. Хоолой хонгонцтой их сайхан гарсан. 3 дугаар төвийн их чадрын тайзан дээр том оркестртэй дуулаад. Тэгээд одоо амжилттай. Манай маягт одоо баяр хөөрөх юм даа. Тэгээд бис одоо баярлсан шиг зэгтэйхэн. Гамбат дуу баяр хөөрөхээс надад баяр хөөргээд. Бис одоо гамбат даа баяр хөөргээд ингээд. Тэгээд бид нэрсэндээ тэгээд Гамбатыг аваа. Шөө цаашаа дуул бэлтгэлээ. Шөө театр, шөө театр дуул, ус театрууд дуул, ус театр хаан дуул. Тэгээд манай хүн ус вискин театрт ажиллах ус. Өрөвдөрж бааваа монголчуудтай насан зүг болтол зүтгэхтэй олон зүйл баярлаж магнат инж явсан байхаа. Өөрөө Москвагийн их театрын тайзан дээр гарахтаа баярлаж байсан гарцаагүй. Одон шаг нь бол баатар цол хүртэл баярлаагүй гэвэл худлаа. Олон улсын чанартай ямар ч наадамд оролцлоо гэсэн манай дуучдыг сонсоод уралдааны комиссийнхан танд баярлалаа. Тав зөвчдийн суудалд морил нүүх хэмээ ийдгэр зөвлөдөг байсан уламжлалыг гамбат шавна эвдэн Чайковскийн алдарт уралдаанд битүүмөр очоод аман хүзүүн давсан багшийнх нь хувь цагалчгүй их баяр багтал хүссэндэн хүрсэн хүний хэмжээлшгүй золжиргал байла. Тэгтээ бүхэл амьдралынхаа турш их орон хүн ардынхаа төлөө зүтгэсэн энэ хүнд зөвхөн шавааран биш Монголын дөөрийн урлаг
Гамбут гэдэг залуугаар дэлхийтэй эгних усанд бархсан бахархал шүү дээ. Багши хамагнаа мөрчлийг тэнийлгэж өгснөөр Гамбут багшийнхан ачийг хариулж чадсан. Монголоо дүн жигүүрээр октруугад гаргалцсан хоёр сайхан хүн. Багшив хоёр үдийд их сайхан орноо бурхан бомбын орноос харж болгооч л байгаа. Тийм ээ. Цэл залуунуусандан алдар ялалтан тавцсан байлдан эзэлсэн Гамбутын тухайд энэ бүхэн өргөс цэцэгтэй өргөн замбуулингаас тийм ч их амар хэлбэр олдоогүй. Чайковский нэрэмжит конкурсын эхний шат өглөө 10 цагт эхлэх байлаа. Гэтэл өөрөөр 5 цагт утас дуурад та нар эндээс яв. Энэ та нарын оролт суралдаан биш. Тэртээ тэргүй бид бүх шагналыг авна гэлээ. Сэтгэл зүйн өргөн дайралтууд эхэлж байгаа нь дээ. Харин над руу уцсан сайн болж Гамбатын уцсыг гэж бодсон ч байж магадгүй юм. Тэгээд би мэдээж хэрэг унтаж чадсангүй. Тайзан дээр гарахаас өмнө Гамбатад энэ тухай хэлхэн зүйтэй гэж би бодлоо. Гарахад 15 минут үлдээд байхад тэр торонд байгаа баршигэл байлаа. Найс цааш олхоод л түүнд маш хэцүү байх шиг байсан. Тайзан дээр гарахад ердөө 2 минут үлдээд байхад би түүн рүү дөхөж очиод бидний эндээс ачиж хаяхыг хүссэн хүмүүс байна. Чи үнийг ямагт санаарэ? Ойлгоо гэлээ. Тэгмэц түүний сэтгэлийн зовнил орон мөргүй алга боллоо. Тэгээд тэр дууллаа. Орсоор. Монгол хүн орос орныг дайсан этгээдээ саврах хэрэгтэй гэж дуулсан шүү. Тэр сэтгэлээсээ гайхамшигтай сайхан дуулсан. Түүнийг дуулаад дуусахад Чайковскийн конкурс үзэж байсан бүх үзэгчид удтал алга ташиж үлээ. Тэр Томскид дуулсан юм. Уг нь Ленскид дуулсан бол хоолойд нь гайхалтай сайхан зогцох байлаа л да. Ингээд л шагналт байранд орсон доо. Тэгсгэлийн зэгдэл дээр Татьянад одоо бүх юм илэрхийлэх. Одоо хайртай Татьяны маань өөр хүнтэй одоо уулзсан. Би бол одоо Татьяныг хэрэгүүлж одоо өөртөө татах. Тэр хэсэг надад их таалагддаг. Тэгээд энэ дээр ч дуулах юм ихтэй байдаг. Үнэхээр одоо хоолойн явж чадвар шаардсан тэр үед тэрэндээ хайртай. Яг үнэн чанар дээр тэр дэлхийн давцанд очиод дуулчаар дуучид их л ховор хом сарагдчих вэ шүү дээ. Монгол дотор. Түүнд жирийн хүнд тэр болгон заяагаад байдгүй гайхамшигтай авьяас хоолойноос гадна. Хэр варгийн аавын хүүд байдгүй энэ зөвлийн сэтгэл. Тэгсэн атла хэрэгтэй сагт гаргаж чаддаг дотоод сэтгэлийн их хатан зэрэг ирч хүч тесвэр төвчээр зогцолсон байлаа. Тийм зөөл хүн байсан мөртлөө. Тийм их зоригтой хүн байсан гэдэгт би ерөөсөн итгэдэггүй. Зориг бол үнэхээр дотоод зориг шүү дээ. Гадна зориг биш. Одоо тэр наран урсан ором минь гэдэг бол хэцүү дуул да. Доошон бас хоолойны хоолойд нь дуулах, дээшээ бараг тянар хоолойд нь дуулахаар тийм энтэй дуулахгүй. Гарахын өмнө би заган баа минь юу болдог бол гэсэн. Хоолой жоохон таруухан байсан. Бидгээр тэгээд дандаа хуснал та гэж ярина л да. Тэгээд гараад ерөөс ямар ч хоолой нүвдээгүй юм шиг. Ямар ч мэдрэмж өгөхгүйгээр л ястаа хусчаар гараад ирдэг, ороод ирдэг. Тэр их дотор талын хүчтэй нэрэг маш их хурдан одоо тарих зүрхийн ятаасан байж магтгүй би одоо тэтгэн шүү. Их хөдөлмөрч хүн байсан юм шиг байна. Тэр хийж байгаа ажилд их нэгт юм ба дууных нь аян дотор тэр ян зүрийн хөгжмийн
бичлгүүдийн тэр цэвэрхэн бичүүлж нимбаасан байдлыг ажиглаад байхад уран бүтээлдээ ер нь дэндүү чанд хүн байсан болов уу гэж боддоо шүү дээ. Гамбат эзэмсэн мэрэгжил дуртай ажлынхан сайхныг мэдэрч түүнийхэн ориглоо тэмүүлсэн холч уудам ухан хоёргүй үнэн сэтгэлтэй туйлын хөдөлмөрч уйггүй нэгэн байлаа. Гамбат дууны ертөнциг цөөхөн жил эзэгнэхдээ 80-аад жилийн түүхтэй Монголын радиогийн алтан фондыг гайхамшигт бүтээлүүдээр баяжуулж өөрийн том орон зайг бий болгож чадсан юм. Бүхэл бүтэн дуурайс эхлээд сонсогчдын зүрх сэтгэлийг байлдамжилсан ус мөрөн олон чиг, тольтой мөнгөн имэл зэрэг олон олон дуу. Үнэхээр л ус мөрөн олон чиг сэдэнгийг яаж гүйцхэв? Ундрмал авьяастан олон чиг уг тан түүнийг яаж гүйцхэв дэ гэмээр. Миний нэг анхны уран бүтээлийн тайлан тоглох болоод соёлын төвөргөнд уйхын цэнгэр хавар гэдэг нэртэй 3 өдөр үргэлжлэх юм тоглох болоод тэгвэл энэ өөрийнхөө бүтээлүүдээс тийм дуучингаар тийм дуугаар дуулуулна гэж сонгоод ингээд бэлдээд ингээд байж явах үед тэг манай шин зоргод хэлсэн чинь шин зорг гуйг үнийг би сасар урмаар дуулуулна. Сасар урм битэр бүр ярьцээ гэд ингээд хэлдэг. Тэг яагаад чи би Ганбатар дуулуулах нь илүү үр дүнтэй болмор санагдаад тэрэд хоёулаа шин зоргод очижсэн. Бас замдаа нэг шил юм авч байгаа чинжиг авахд энийг барьж очино. Очоод ата хин дэмжигэлх танилцуулж байгаа юм л да. Им хөхтэн юм. Тэгэхээр чин зэрэг ахвал намайг мэддгүй байсан. Би оюутан байсан. Ороод чин зэрэг за яасан гэж тэгж нэггүй. Би энэ хөхтөр нөгөө дуугчинд дуулуулахэд агуулж ирлээ. Нөгөө осмөр олонч гэдэг дуу гэсэн чинь. Нөгөө чин зэрэг чи энэ бацаа яаж чадах юм? Гэж шууд нүдэн дээр нь тэгдэг ба штэ. Тэгээд Гамбач санаа нэг зовчихсан. Ороод нэг диван дээр болтоотойгоо суучихсан. Хөлснө гоожо суугаад байдаг. Би үнэхээр бас л тэр тэр үуч бас сандарч байгаа юм л да. Энэ одоо хөгжмийн зохиолч наач юу. Тэгээд ус мөр олон чиг дуугийн дуулах гэж хэдэг юм зөвч болов. Тэгээд хүчээр намайг одоо тэмж аялах дооллуулж байсан. Одоо чи юу ч нааша өрөөд ирдээ гад. Төгөл дөр уран дээр очиод чи нэг ер нь юу дуулд гэж нэг дуугараадах энэ төр гэд. Ийм юм боллоо. Тэгээд нутгийн чулууг дуулангууд мэдээ сонсчихсна. Чо дуулчмар ч хөгч чиг. Заашилвал энийг нэг явах ердөө чин зэрэг нэг хоёр тоглож сонсгоод л шууд тэр дуу дуулуулсан юм да үгийг харуулж агаад дуулуулад энэ дууг одоо дуусан гот чин зэрэг ахвал маш их баярлалаа. Маш их баярлаж хата. За өмнө хүчин нэг дуул. Тэгэл би тэгэхэд гайхажсэн. Энэ ямар хүн бас дууг сурахд чинь нэлээд хугацаа хэрэгтэй шүү дээ. Тэгэл ерөөсө хоёрхан сонсоод шууд үгээ харж агаад төлөрөн дээрээс үгийг харж агаад ингээд дуулсан. За энэ юу болох юм байна гэ баярлаад чин зориг. Нөгөө анх орж ирэхэд үл тоож ирсэн харьцаа марцаа бүгд өөрчлөгдөв. Тэгээс үлдээ ер нь энэгээрээ дуулуулъя гэд хоолой танаалсан тааруулж бичиж өгөөд. Тэгээ ингээд оркестртаа симфони оркестртаа дуулахар болоод ингэсэн баг. Модлгүй дэмжигэлхэн уран бүтээлийн тоглолт болж байсан. Тэрэн дээр дуулахад анх одоо дуулахад үзэгч халам машин дээр хүлээж авсан. Тэрэнд би их баярлдаг. Тэгээ альва шин дууг болол үзэгчд тэр болгож шууд хүлээж авдггүй л дээ. Ганбат бол тэр юу гэсэн анх ганц удаа дуулахад анхны өдрийн тоглолтонд шууд 3 дахиулж ирсэн юм байна да. Тэгээ бүр өөрөө ч их баярлсан. Тэр олон үзэгч өмнө гисэн нэг сайхан дуучин төрөөд гараад ирлээ гэдгийг ойлгож их баярлж ирсэн. Бид ч их баярлсан. Ийм төвхтэй би бол энэ ус мөрн олон чиг гэдэг дуугаараа дууныхаа нэрээр өөрийнхөө уран бүтээлийн тоглолтыг хийсэн ус мөрн олон чиг гэж энэ дуугаараа нэрлэж хийсэн баг. Тэгээч мөн энэ зам би
өөрийнхөө бие даасан CD дууны цомгийг хийж байгаа. Тэр цомгоо би мөн усмөр нь олон ч гэж нэрлсэн баг. Энэ дуугараа би энэ дуунтай би их хайртай. Энэ дуугаар маш одоо үзэгч олон маань намайг таньдаг. Их энэ дууг маш олон хүн хүндэлдэг. Хүлээж сонсох дуртай юм дуу юм аа. Энэ авга их дуучныг би 90-ад оны сүүлч үеэс ид дуулж гарч ирэх үеэс нь танилцж сүүлд нь хуурах дүүнер болцож явсан юм. Гэгэн түүх биэлдэ усмар боломж гэдэг СИД-ийн гарчсан. Тэр СИД-ийнд орсон бүх дуунуудынхаа хөгжмийн надад тусдан дуунаас нь салгаж бичиж өгсөн нэг юм хуурцах над байна л да. Одоо хүртэл би нэг их хайрлаж дандаа өөртөө хадгалж эмдээ тавьж сонсож байдаг. Машинд өөрөө бариад явдаг ч юм уу, холын замд явахтаа бол ерөөс зөвхөн амбатыг сонсдог. Дуулсан дугаран төдийгүй урсгал дөлгөн ааш урлагийн ертөнд цосолж явсан харилцааны өндөр соёл аав ээжээс өгүүлсэн төрөлхийн илдэг зан сэтгэл тоногшм сайхны нэмсгэлэл зөв байгаад зөөлөн айду хошгон лорон урлагийн ертөндсөн иргэн тойрныхан багш эцэг их ер хүн бүхний хайрын крилийн төвд орсон байлаа. Дуусан дуу болгоно түүний сэтгэл төрчийдэг. Үнэхээр хоолойны сараатай, дуулахур чадвартай, ухаалаг сайхан дуучин байсан. Гамбат тэр ихтэй хоёр шиг их сайхан дутан байсан. Гадаадд уралдаан тэмцээнд орох болгондоо уцаар чамаагүй ихчээ би уралдаан тим байрлалсан шүү гэж мэдээлдэг. Энэ мэдээллийг би Монголын үндэсний араажаар эх орон дээр мэдээлж тарааж хэлэхдээ бол ерөөс өөрөө авсан шүү. Үнэхээр баярлаж энэ ийм сайхан залуу дуучин Монголын нэрийг улсын урдан тэмцээнд ингэж гаргаж явуул шүү гэдэг хэлбэл надад их бахархал байсан. Энэ бол миний ажил мэргэжлийн болон энэ сайхан дуучнаар бахархсан бахархал байсан юм аа. Би Гамбатын гавья тавсных нь одоо хүндэтгэлийн сайлган дээр аав ээжтэй танилцсан юм. Гамбат бол ээжтэйг их адилхан яг л ээжийн хүү байсан. Эдгээр дулан өдөр Бурятын театрт дараа нь урилгаар орсон холбооны улсын Новосибирскийн дүүрэн театрт ажилласан Монголын залуу дуулаач улсын гавья жүжигчин Бүрүүжвэн Гамбат анх Хэлим Чандад Блинкин нэрэмжит дуулаачдын тэмцээнд 3-р байв. Чайковскийн олон улсын тэмцээнд 4-р байв. Римский-Корсковийн нэрэмжит тэмцээний шагналтуудын наадмаас тэргүүн барид тус тус хүртлээ. Сайхан тэрбээр Францад болсон дэлхийн 30 орны шилдэг дуучдаас дэд барийн шагнал хүртлээ. Энэ хуурал дааны онцлогор төгсвөлийн шалгаруулалтанд бүтэн дүр дуулдаг байна. Монголын хүү дэлхийн хаан урлагийн талбарыг инхүү эзэгнэж эхэллээ. Монзон манай хөтөө гараа явчихсан байсан. Нэг юм гэдэг юм байна манайх нь зат ингээ өгдөггүй юм. Аа Гамбатах кавиат болгочлаа гэдэг гараа зур хэлээтхлээ гэдэг. Ин гэдэг юм бай. Өдөг юм шүү дээ. Яа дуулаа гоёон ч юм би малдчих явдсан юм оо эхний нэгдмэт юм. Аа яа одоо нэг аяах шигч болоод залуу занд одоо энэ ямар их төрийнх том юм болж байгаа юм бол. Ингээл баярлалаа л яхуу өдөө байсан ч үзүүр ах дүүгээрээ дуудаа. Бүрүүж угаа гэж, ийм л нэг бодис сайхан
Ёстой л алтайн уулус шигэн сүрлэг, дөргөн нуур шигэ дөлгөөхөн тогтоохон хүн. Хайрлаа хайрлаа гэд нялуурад байдгүй. Хатуурхлаа хатуурхлаа гэд хохилцоод байдгүй. Халуузж, халуунчлууд толоосон удмын хөхөө бүгдийг нэгэн. Урлагтуудахтаа хүүгийнхэн авьяасыг таниагүй, анцаарах муутайхан явж дээ гэж, өөртөө гүнэс хийвч, холоорын хүний цагаан хил ам ирчихвээ дээ гэж, холын зөнгөрөн ямаг сэрэмжлэн бодож, хүүгээ далтын талд хайрандан үлгэдэж явсан. Аавын сэтгэлийн хилээс Гамбатыг хайрлсан, шүтсэн, үнэсэн, харилгийн, халуун зуурын, олон зоны хүндлэл дурдтал, өнөөдөр хил хязгааргүйгээр амсар дүүрэн халигн цалгилж байна. Ну, для начала я хочу сказать, что вот когда он только появился у нас в театре, вот он произвел очень доброе впечатление такое, открытое. Тэр бол нүтэн дулаахан, нээлттэй, баяр баясгалантай, сайхан сэтгэлтэй, их нийтч залуу байлаа. Хоолойны нөнгөд цэвэр тод, хиллэг дуудлага сайтай. Оросоор дуулахад үгээ их ойлгомжтой дуудах нь чухал байдаг. Аажимда Франц, Италиар дуулдаг болохот нь ч энэ чанар нь илэрдэг байлаа. Бид сүүлдээ Гэлбрийн хатан Игор ван Кармен дуурайудад хамтдаа дуулахад энэ бүхэн их тод илэрч байсан юм. Бид хоёр Кармен эсрэг дүр тоглосон юм л да. Их сонирхолтой. Багемад дуулахад түүний жүжигчний ур чадвар нь гайхшигтай төрүүлсэн юм. Дэндүү сайн байсан сэтгэлд одоо ч гэсэн тодхон үлдчихэ. Хүмүүс түүнийг үзэх сонсох дуртай байлаа. Бас хүндэтгэлтэй найрсаг ханддаг байлаа. Төрөл төрөсдийн хувьд түүнийг алдсан нь эмгэнэлтэй хэрэг юм. Харин театрын хувьд маш том гарц болсон доо. Учир нь түүний орон зай одоо хүртэл хоосон хэвээрээ байгаа. Орлог хүн одоохондоо гарч ирээгүй л байна. Түүний тухай дурсамж удаан хадгалагдан үлдэх болно. Эх оронд нь мэдээж ин хэрэг бүр удаан дурсах нь ойлгомжтой. Я работал с Гамбатом. Би Гамбаттай 3 жил хамт ажилласан юм. Олон удаа аялын тоглолтоор хамт явж байлаа. Тэрээр жинхэнэ мэрэгжлийн тайзан дээр л дуулж болох авгай их дуучин хүн байсан. Хүнийхээ хувьд ажил төрөлтэй холбоогүй ямар нэгэн өдөөн хадгалгын шинжтэй буюу аарсаар хэрэгтэй хэрэггүй хор нариулах юмд орооцолдгүй байлаа. Ажилдаа үргэлжийн өндөр шаардлага тавина. Эрч хүчтэй хүн байсан да. Мэргэжилтэй ч бас өндөр шаардлага тавьдаг байсан чанар нь үзэгч олон болоод театрынхан түүнийг өөрийн эрхгүй хайрлан хүндэтгэхэд хүргэсэн юм. Тэр үнэхээр гэрлийн хурдаар ажиллаж амьдарч байлаа. Аз Европын нэр хүндтэй томоохон театруудад дуулж, Санкт-Петербургийн Маринскас, Москвагийн их театраас, Парисаас, Бээжин Шанхайгаас үрлэг ирж, нэгэсэндо дэлхий түүнийг таньж, хүсч, дуудан эзэлсэн юм. Товчхон дунд тэр их хүний амьдралаар амьдрах хэрэгтэй байлаа. Гамбат одооч хүмүүсийн зүрх сэтгэлд тэдний дунд амьдарсаар байна. Хаан урлаг дөөр хөвдсөн олон зууны уламжлалтай бас ил урлаг саяханаас хөгжиж байгаа дэлхийн олон орон соёлт хүн төрөлхтөн түүнийг ирж хайж үгүйлж өрж залсаар өнөөдрийн өдрийг хүржээ. Би вебсайтын нээсэн, Канада улс болон Америк нэгдсэн улс, Японоос очиж айлчлан тоглож байсан газруудаас нь бол одоо юу ирж байгаа л да. Имейл ирээд одоо энэ хүн яасан бэ? Одоо манайхан бид нар энэ хүнийг чинь сонирхож байна, ажиллах гэж байсан юм а гэсэн удаадаар ирж байгаа байхгүй. Бид хоёрыг ярьж байсан юм бол Новос Бирск бас 2-3 жил дуулчлаа. Одоо ер нь Ленинградын Маринский театрт очиж дуулж бас нэг уран бүтээлийн шинэ замд гаргамаар байна гэж Гамбат өөрөө ярьдаг. Ленинградын их сургуулийн ректор Сайлников гэж миний найз
урамдаа генерал хүн байсан. Би тэр сайлын хөвтө ярьж тэр сайлын хөв бас их сайхан дуулдаг хүн байдгийг. Тэр хүн Марис гэж театрынхантай холбоо барьж ер нь тэр 3 он юм уу 4 онд амжаад Новосибирскас Марис гэж театр шилжээ дуулчихъя гэсэн. Юмыг бид яриад тэндрээ хөөцөлдөж исэн юм л да. Харамсалтай тэр ийм хүн заяасангүй. Марис гэж театр удирдлагтай очиад уулзахт нь босож зогсчиж Гамбатт хөндлөлтөж үлсэн гэдэг юм бид дуулж исэн. Өөрөөр хэлбэл Дэлхийн дуурийн том дуучдыг нэнд хүчээр төржүүлсэн анхны Монгол баритон хоолойтой хүнлдэйн. Гамбатыг тэнгэр тарьсанаас хойш хавар цэгийн яргой гуравнтаа дэлгэрч Цэнгэлт зуны 3 сар 3-нтаа айлчлан ирлээ. Энэ хооронд түүнийг Дэлхийн олон улс үгүйсээр дуудсаар Өвөр зураа иж ахай бололцож урлагийн их ертөнцид ижилдсэн төрөлх театрынх нь ер түүнийг мэддэг таньдаг хүн бүхэн хайрлсаар дурссаар дүртгэл дурсамжийн хамгийн нандин зайд тээсэр явна. Монголд одоо хэвээр уртанч байгаагүй одоо мэдхгүй хэзээ төрх юм мэдхгүй. Жинхэнэ дуурийн од байсан. Би Гамбатыг гэртээ ирэхээр миний тэр дуулаач гэдэг гойдог байсан. Хоёул ерөөс хоёр энэ дээр дуу цахиалъя гэдэг. Тэгээд энэ төрийн сорилт шарвт мөн одоо яруу найрагч түмэн жаргалт хэлээд одоо ингээд нутаг орносоо хоол чивээ гэдэг чинь нутгаа сансан дуу байв ямар уу. Хоёул өөр клипнийхэн тухай урт бодсон байсан. Тэгээд зүрхний хайртай их орон гэж дуу хоёлоо цахиалаад Тэр дуу маань ч гарсан, маш сайхан дуулсан тоо. Тэгээд Түмэн жаргалын концертэнд би тэр анх удаа дуулсан да. Тэрнээс хойш дуулж чадаагүй. Үртэй хүний үндэс тасардаггүй гэж үнэн үг. Эдний хоёр сайхан охинтой дуухур тэр дундаа сонгодог их урлагтай ойр дүтснийх охид хөгжмийн болон урлаг ер орчин үеийн хүний аж төрхийн ухаан өндөр боловсролыг эзэмсэж яваа оюунлаг сайхан охид. Ээж нь тэднийг аавынхын ухамсарт богинохан амьдралдаа хийж амжуулсан нэгэн хүний хувьд дэмд бахадсан гэмээр үйлс бүтээлийн тухай ямагт ярьж өгдөг юм. Ер нь болох тийм зүүлэн ийдэг алей хошоогоостай хүн. Гэхдээ ер нь их зүүлэн амьдралыг их аргатаж амьдэрсэн. Тэгэхэл уян тийм хүндээ тэгээд хоёр охинтой охинтойгоо ер нь одоо ширүүн даруун харцдаггүй. Дандаа л ер нь манай гэр ер нь нэг тийм дандаа л инээдтэй ямар нэгэн юм их хөөхтөдтэй байхдаа дандаа л хошин маягаар ярддаг. Тийм л Тэр бусдын эдл 10 цаг унтан 8 цаг ажиллаж 7-8 цаг амарч зоогдож тамшаалж наригж наадаж явсангүй. Маргааш ихийг өнөөдөр Өнөөдөр хийх ёстой байсныга хэдийнэ 7 хоног сарын өмнө амжуулсан байдаг байлаа. Түүнд хоногийн 24 цаг, сарын 30 хоног, жилийн 365 хоног үнэхээр хүрэлцдэггүй байж. Уран бүтээлийн ажил гэдэг хамтын хөтөлбөр юм болохоор бусдтай хамтран бүтээхээр бодсон, ярьсан, төлөвлөсөн зүйлийнхэн зах цуухаас амжуулж олон олон өдөр сайхан үйлс. Ажил бүтээлүүд уран бүтээлч нөхдийн сэтгэлд гэгэн дүртэй нь хамт үлджээ. Хоёул одоо жинхэнэ сонгодгоор сонгодог концерт шиг хоёулаа гэж ярьдаг байсан да. Тэгээд дараа нь тэрийг үйлсэлтүүлж чадаагүй бид хоёр. Бид хоёр Оросд Монгол хоёрт зөвхөн миний бүтээлэр Гамбатын бүрэн уран бүтээлийн концерт хийнэ гэж ярьж нэрсэн гаргасан байсан. 28 одоо бүтээлийн
нэрс гаргаад ноотоо сонгож аваад гамбат хавцсан та хийгээд одоо гэр оронд надглаа таваа байх гэж байна. Ингээд яг хоёр талд ажиллаж эхэлсэн жил гамбат бол бурхан болсон. Амтран уран бүтээл хийдэг хүмүүсийн харуулж чухад халуун хөвлөөсөн төрүүлсэн ижи сүудрээсээ хүртэл харамлаж өсгсөн аав зулагийн гიშгэж төрсөн ах ихч амрах сайхан хань үр хүүхэд нь өнөөдрийн өдрийг хүртэл амар хялбар байгаа гэж үү цөхрөн цөхрөн бодход тэр минь огт авьяасгүй төрхөн ч явдаа гих удаач байсан л байлгүй. Allting är tergeländ som berdet. Хүний газар хүний нутагт гамбат дуртай та. Сайн дураараа ажиллаж амьдраагүй. Одоогийн Япон, Америк, Солонгос, Хятад гээд ертөнцөөр нэг тарсан монголчууд бас л Аган Багтаж ядан тоглож тохургож яваа гүн мэдээч. Тэдний ихэнх нь хувийн амьдралан болгочих юмсан. Ингэснэрийн ядарсан улсаасан ачааг нь хөнгөлн гэсэн сэтгэлтэй яваа болбоо гэж бодно. Харин гамбат арай өөрөөр, арай алсуур, арай цараатай бодож орос нутагт ажиллаж амьдэрсэн юм. Тэгээд өөр хилдэг байсан би одоо бол жинхэнэ мэрэгчлийн дуучтын хувьд бол одоо жинхэнэ опер дуурийн хэмжээнд дуучтын би бас хүрээгүй байна. Болоог байна. Энийг хүрэхийн тулд би олон удаагийн муралдаан тэмцээнд орж олон цагийн тэм сургуульд бэлтгэл хийх хэрэгтэй байдаг. Тэгэхээр тэрний төлөө тийм хэмжээнд төрхийн хэмжээнд хүрсэж өнөөдөр би өөрийгөө дуучин гэж үзнэ. Тийм учраас надад гадаадын оронд одоо ажиж амьдрал хэцүү. Би тэр болгоныг өөрөө амжиж үзэж байгаа. Гэхдээ энэний төлөө эцэс тийм надад тийм зорилго байгаа учраас тэрний төлөө би ажиллаж байгаа шилжсэн л дээ. Хүндлэнгийн хүн хоргодом саатам ховдын цэнхэр хязгаарта намрын хонгор цагаар хамгийн сүлд өтсөн тэрэл дүрдгэл насан өндөр аавын сэтгэлд мөнхөд үлджээ. Балчир насан өдсөн 36 айлын сууц жирах хэвэрэн тоглож өссөн тунгалаг буянтын хөвөө үеи найзууд шоги химих бадам цогт хөрөг нариулын зөхөгч Алтаймын сайн байна уу дууны шүлгээ гамбатад зориулан бичиж тэр новогоос эремэгцэд дуулахаар тохиролцсон авч бусад дүрэн бүтээлчдийн адил дурсамж дүрдгэлийн гэлч болон үлдэж. Гэвч багийн анд бадам цогтн дуулж амилуулсан байна. Уг дунд сарын газраан саатан суугаад хондог сайхан нутгаан санан догдолло салхин сэвшээтэй үгсэн шивнээд сансан аавдан золгох боллоо. Сарын уройдн саатан салхин хормойдн хургаж шүү гэдэг сансар өгтргүнгийн магна сардэг сүмбэр Алтаймын сайн байна уу гэж өгүүлдэг болов. Тийм ээ. Этгээд холын газраас энийл намар гамбат ээж авдаа сүлийн удаа золгосон юм. Энэ болж л өгөл завчлаа орол нутгруу га явчмаар санагдаад идэгин. Тэгээд энд тэнтэх ажил маань сая одоогор бол саяхан би энд хоёр том дуушдуулсан. Тэгээд жоохон чөлөө гарахаар би нутгруу га ирлээ. Буянт холын эрг дээр тэд та буянт холынхаа усанд шөмбөж буянт холын загас жаргахаа залгиж явлаа. Ер нь цаг ингээд ирэхээр би байнга буянт холоо санддаг. Тэгээд ер нь зондон тэний хайрыг дээр очил. Тэр усанд нь шумбаж зомбол очиж байх юмсан гэсэн санал. Тэрдэг тэгээд заримдаа болж өгөхгүй. Уруухан хоног одоо таартайгаа уулзчихад ингээ явъя гээд. Ингээд ирсэн л дээ. Тэгээд боцоогоор миний хүм аргаш өрөөс лагер дараа нь очив. Лагер орцсон байсан. Тэгээд тэнд дээр очилоо. Манай өөр университетийн миний хүм. Өнөө ч хөлөө нөсгөлж хаад уйн тоглоёханд урдлын салаан дээр шүү дээ. Тэгээ манай тэр лавра үдний сайхан гавтгаш ирэхдээ нүдэн тоглоддог бас.
Өн дээр өднөө даган тоглолтсоо. Аав ингээд усан дорхоод хоёр хөлөө дөрний өнөө дэр нар сайхан байна. Тэгж нэг оцсон доо хамгийн сүлд. Бурхан багш бүгдийг хуваарилдаг гэсэн энэ хүнд сайхан хоолой заяаж, сайхан авьяасыг заяасан байна. А сайхан эйдэг зан аашийг ухаалаг төрхийг заяасан мөртөө насыг орхон заяажээ гэж би ингэж харамсаж явдаг. Магадгүй богино настай болоод ийм бүх талын сайхан тэгшин заяасан байдгийн болоо та гэж боддог. Жинхэнэ ад байж тээ. Тэгэл богино хам насалж. Гэжэл бодож сэтгэлээ ингэж л одоо явдаг да. Нас орхын хүн Монгол эрэхтэй өдрийн сонжиг санагдаж нэг ярьцлах үед гарчих нь бол усмөр нь олж нэг сайхан дуулчихад буцсандаа гэсэн тийм гарчихтаа. Ярьцлах үед дуугаа дуулчихад буцаа явчихсан. Яагаад ч ингэж хэлсэн юм бол нутгаад их санд юм байна да гэж өрөвдөх сэтгэл дээр үед төрж ирсэн шүү. Гамбатын хувьсаа дэндүү хурдан өнгөрлөө дөө. Тэгсэн атул жинхэнэ гавья төгс амьдэрсэн. Тэр бүгдийг амжилсан. Хич нэн хурдан өндөрлөгт гарна уу? Тэр чинээгээр хой хүнд өөрт нь хаалгатай байдаг бололтой юм билээ. Миний аав ч ялгаагүй 35 наснда зөвлөлт холбоот улсын ардын жүжигчин хүртэл бүхнийг авсан. Тэгээд л хорвоогоос ихэрт явсан да. Бүхнийг бурхан өгчхөөд бас авдаг байхаа. Гамбатын хов зая гэдэг бол суутны хов зая болохоос биш. Игэл миний хов зая биш шүүд. Лермонтов яалаа. Пушкин яалаа. Моцарт яалаа. Шопен яалаа. Дандаа 37, 35, 32. Тэгээд тэднийг давж хийсэн хүн хэн байгаа юм? Хийгээгүй шүүд. Зөв өөрийнхөө давцгаасан л байлгүй. Гэхдээ Шопенийг давсан төгөлдөр хуурын нактур нь бичсэн дэлхийн хөгжмийн зохиолч хэн байгаа юм? Хинч байхгүй шүү дээ. Тэгэхээр Игер оныг яг Гамбат шиг давах дуучин хэн байгаа юм? Бүү мэт шүү дээ. Тийм учраас энэ бол суутны хувь зээ яа уучраас одоо бол надад халаглах биш. Яг суутныхан тохиолоор л жамаар л явсан байна гэж боддог. Ер нь хүнийг юу үлдвэж вэ гэж асуудаг болохоос биш, хэд насласан бэ гэж асуухаа болж идэх юм шүү. Тийм ээ. Тэр үнэхээр суутан байлаа. Гамбат суутны жамаар амьдарч, суутны хан замаар заманжээ. Гамбат гэж агуу дуучин байсан гэж бид өнөөдөр хичнээн жид чанга дуурайд дэлхий бүдгхэн сонсож мэдэх юм. Цаг нь ирэхээр тийм суутхан байсан шүү гэж хэмэлсэн төдийд дэлхий уулголон төрхөн магада. Чингисийг, Өвөтэйг, Бандухайг, Анууг, Инжинаш, Гулерансийг, Данзан Аравжаа, Нацаг Доржийг төргүүлсэн ард түмнээс Гамбат мэндлэхгүй ч яах билээ. Хизээч Гамбат шиг дуучин төрхөл байх. Харин Гамбат шиг суутан дахин төрөх эсхийг Монголын болоод дэлхийн ховь заяал мэдчихдээ.